За сайн уу манайхан дараагийнхаа бичлэгээр уулзж байна. Энэ удаагийн дугаараар Picture болон Disney Animation студийн хамтран бүтээж 2015 онд үзэгчдийн хүртэл болгосон сайн үлэг гурвал анимашныг ярьж өгөхөд бэлэн боллоо. За ингээд кинороо орцгоё. Эртээ урдын цагт хүн төрлөختөн үүсгэхээс өмнө үлэг гурвлуудын эрүүн үед нэгэн солирын хэлтэрхий дэлхийг чиглэн явж байснаа хажуугаар нь гинтхэн зөрөөд өнгөж байгаагаар кино маань эхэлдэг. Энэ явдлаас хойш сая жилийн дараа авраг том үлэг гурвлууд газар хагалж үр тариа суулган газар тариалангийн ажил хийж байдаг. Цаг ирлээ гэж түүний эхнэр нь дуудах үед яваад очтол бяцхан үлэг гурвлууд өндөгнөөсөө мэндэлцгээдэг. Хамгийн том өндөгнөөс нь хамгийн том биетэй зулцаг гарах юм баха гэтэл эсэргээрээ их жижигхэн үлэг гурвал гарч ирнэ. Энэ бяцхан зулцуугаал манай киноны гол дүр Арло. Цаг хугацаа урсан өнгөрхийн хэрээр бяцхан үлэг гурвлууд аав ээжтэй туслах хэмжээний том болсон байдаг. Хоёр ах нь нэлээд сахилгагүй бол манай Арло жижигхэн дахианаас хүртэл өвхлээ айдаг нэгэн болж өссөн байна. Аав нь гэр бүлийн цамхаг босгоод аав ээж хоёр нь хоёулаа тухайн цамхаг дээр мөрөө үлдээх бөгөөд хүүхдүүд нь бид нар бас мөрөө үлдээе гэхэд нь хизээ нэгэн цагт том зүйл өөрөөсөө ч илүү том зүйл хийсэн нэг нь л энэ газарт мөрөө үлдээх хэрэгтэй болно гэдэг. Газар тариалангийн ажилд хоёр ах нь яалтчгүй манай Арлогоос том биетэй байсан тул аав ээжтэй тусалж өгөөд өөрсдийн мөрөө үлдээх бөгөөд харин Арлол дахиад хооллохоос өөрөөр ямар ч том зүйл хийж бүтээж чаддаггүй шүү. Том ах нь Арлог шоолж хулчгаар амтан гэж дуудах бөгөөд Арло уурлаад надад тэр тэнэг мөр чинь хэрэггүй гэд яваад өгдөг. Шөнө алгаад аав нь түүнийг сэрээгээд тариалангийн талбайд нуугдсан гэрэл цохнуудыг харуулах бөгөөд хэрвээ чамайг мөрөө үлдээхийг хүсэж байвал би өөр ажилд алганаа. Харин чи айдсаа мартаж цаана нуугдах гоо үзэсгэлэн голж харах хэрэгтэй шүү гэдэг. Тариалангийн талбайд нь нэгэн адгуус орж ирээд хамаг өвлийн нөөцсөн хүнсийг нь хулгайлаад явсан тул аав нь энэ адгуусыг олох ажлыг Арло даатгана. Арло өдөржин цамхагаа манаж зогсдол бэлдсэн занганд нь нэг амтаа орчих бөгөөд очоод тартал хүний хүүхэд ээжэдэг за. Тэгээд ухаан жолоогүй Арло руу орилж дайраад өнөөх нь айд сандраад бөө юм болно. Сүүлдээ өнөөх занганд нь боогдоод өгөх гэж байхад нь Арло олсыг нь тайлдал Арлороо баг-багаар дөхөх үед манай хүн айж орлох бөгөөд аав нь гарч ирээд уурлаж эхэлнэ. Ингээд хүүгээ дагуулад бяцхан жалын мөрийг дагаж дуусгаагүй ажиллаа дуусгацгаая гэд явах бөгөөд бороо улам бүр ширүүсч борооноос олж жалын мөр бүдэг болж байсан тул улам бүр хурдааны минь жалын араас хөөж эхэлдэг. Арло аавынхаа хурдыг гүйцэх гэж чадлаараа хичээх бөгөөд чулуун дээр бүдэрч унаад хөлөө гэмтэх бөгөөд аав нь хүүгээсээ ууршилтгуугаад эргээд гэрлүүгээ авцгаана. Ширүүн борооноос болж голын ус эргээ даган ихсэж байсан бөгөөд хавцлын оройгоос асар их ус урсан ирж байсан тул хүүгээ орой руу гаргачаад аав нь дээшээ гарч чадахгүй байсаар үерийн усанд дурсаад явчихдаг. Аавс нь хойш ээж нь нэцээ цуцадлаад тариалангийн талбайдаа ажиллаж өглөөс өмнө хураалтаа дуусгахгүй бол өглөөг давж чадахгүй хүрнэ гэдэг. Гэтэл өнөөх бяцхан жаалчин дахиад ирчихсэн нөөцсөн эрдэнэ шишээг нь юу ч хүйдээд байсан байд юм да. Арло маш их уурлаж бүгд чиний буруу. Хэрвээ чи байгаагүй бол манай аав амьд байхаасаа гэж хэлээд түүний араас хөөж агаад хоёулаа ус руу унчихнаа. Тэгээд ээж гэд баахан орсон ч ямар ч нэмэргүй хад мөргөө тухайн алдаад унчихдаг. Нэг сэрээд хартал хаанагагаа ч мэдэхгүй ядаж байхад нэг хөлн гэмтчихсэн гэрийнхнийгээ хайж хатан хавцал руу авиртал өнөөх жаалчи орой дээр нь хараа зогсож байдаг за. Тэгээд арай гэж хавцлын орой дээр гараад хартал октоос мэдэхгүй уудам газар гэр нь хаана байгаа нь бүү мэд. Энэ үед аавынхаа хэлсэн гол харагдаж байгаа цагт гэрээ олж чаднаа гэдэг үгийг нь санаад голын ус даган гэрлөөгөө явна. Зөндөө их үлссэн тул нэг жимсний мод олоод жимсийг нээдэх гэтэл чадахгүй унаад нэг хөлөө чулуунд даруулчих бөгөөд өнөөхөөсөө босож чадахгүй өдөржин ноцолцоор байтал шүн олчонд ир. Ингээд маргааш өглөө нь болоход өнөөх жаалчин хөлийг нь тойруулаад газар ухаад чулуунаас хөлөө гаргахад нь бэлэн болгочихсон байвал яах вэ? Дахиад л тэнгэр бүрхэж бороо ороод манай хүн борооноос хамгаалах нууч маягийн юм өөртөө бэлдээд өөрийг нь ажиглаад байсан нэг амтнаас бүр айхаж олчихсан гэж хэлээ гаргачаад хөвтөж байтал нөгөө сэгсийсэн жаалчин гөрүүл барьчихсан ийд гэж байгаа ололтой Арлод өгч байна шүү. Манай хүн чи идэхгүй гайхаад байж итэл гөрүүл зүхтаад алга болно. Маргааш өглөө нь бүр цог барьчихсан дахиад ийд гээл өгчээд тэгснээ нэг хөөрхөн ингэж ийдгээд үйлдэлээрээ үзүүлж байна.
Тэгээд идэхгүй ахаар нь жоохон жимс авч ирж өгтөл өлссөн Арло ухаан жолоогүй идэж эхлэх бөгөөд би чамайг барьтгэл юм бол яасан ч зүгээр өнгөрөхгүй дээ мус хэсгэрээ гэж хэлчихэд тэрнээс өмнө дахиад жоохон жимс өгнө гэж байх уу гэж асуудаг за. Өнөөхийг нь ойлгоод Арлог дагуулад нилээн аюултай замаар явж агаад хатан дээр байсан жимсний модон дээр иртэл жаал гинэтгэн муухай орлоод идэв. Яачва гэтэл өнөөх дээр нь хортой могоо байсан юм билээ л дээ. Могоо Арло руу дайраад хатан дээрээ суунахад жаал могоог хазаж ноцолцоор байгаад Арлог аюулаас аварнаа. Энэ үед модны дундаас баахан ойн амьтдаар хамгаалуулсан нэг үлэг гөрүүл гарч ирээд тэр амьт яагаад чамайг хамгаалаад байгаа юм бэ гэх бөгөөд Арло би мэдэхгүй гэтэл би тэрнийг аммаар яана л гэдэг. Тэгснээ түүний нэрийг асуудал мэдэхгүй гэж агаад хоёр үлэг гөрүүл баахан нэр таалцаж байгаад Spike гэдэг нэр өгөөд цааш явдаг. Замдаа манай хоёр 9 шидийн амьтдтай танилцаж сахилга гуйцаар явах бөгөөд шөнө олгоод аавынхаа харуулж исэн гэрэл цохнуудыг Spike-д харуулнаа. Тэгээд би гэр бүлээ санаж байна гэж хэлээд модоор энэ бол миний гэр бүл гэж танилцуулдаг. Гэтэл өнөөх жаалчин бас 3 модоор гэр бүлээ үзүүлэх бөгөөд аав ээж хоёр маань бурхан болж явсан гэдгийг үйлдэлээрээ үзүүлнэ. Арлог аавыгаа санаж байна гэд гонигэлтэл нэг хөөрхөн ирээд тавьшруулад би ч гэсэн санаж байна л гэдэг агаалтай байдаг. Маргааш өглөө дахиад л тэнгэр бүрхэж маш хүчтэй шуурга шуурж аянга нэжгэнснээр Арло түүнийг хараад айж аавыгаа алдсан тэр өдрийг дахин санаж хаашаа чимбээ гүйж агаад мод мөргөө дунанаа. Шуурга намцны дараа тэнгэрт нисэж явсан шувуудаас та хэд соёо дуул хаана идгийг мэдэхгүй из гэж асуухад чи бэртээгүй юу нэтэр гэл нэг сүрхий бэртсэн амьтдад тусалдсан байх гэтэл яг үнэндээ бэртсэн амьтдаар хооллдог махчин шувууд болж таардаг. Тэгснээ манай жаалыг олж идэх санаатай хөөх бөгөөд яг тэднэрт идүүлэхийн даваан дээр авраг том махчин үлэг гөрүүлүүд гарч ирж манай хоёрыг авардаг за. Үлэг гөрүүлүүдээ соёо дууланд хүрдэг голыг асуудал бид өмнөдөө чиглэж хулгай шувуунуудыг хайж байна гэх бөгөөд жаалыг маш сайн үнэрлдэг та нарт туслая л гэдэг. Ингээд хамтдаа цааш явж байгаад бөөн зэрлэг өхөрнүүдийн сүрэгтээ тарах бөгөөд Арлог тэр чулуун дээр гараад орилж тэдний анхаарлыг татвал бид хар ирчээрээ гүйж гарах болно гэд явуулдаг. Даанч манай хүн очиод ориллоо гэтэл чадахгүйсэн тул жаал түүнийг хадснаар байдгаараа орилтол үлэг гөрүүлүүдийн хайгаад байсан хулгайчууд нь хүрээд ирдэг за. Тэгээ манай хүн рүү дайраад нөгөө үлэг гөрүүлүүд Арлог хамгаалаад бөө юм болтол зэрлэг өхөрнүүд амгалан байдлаа алдаж зүгтэх бөгөөд Арлог чулууны ард нуугдж байтал нэг үлэг гөрүүлийг хорон санаатнууд хоёулаа нийлж гисэн дайрж байхыг хараад Арло зориг гарган түүнийг авардаг. Шөнө нь манайд бөөндөө төгдөг гал асааж гасан өөрсдөндөө тохиолдсон түүхүүдийг ярилцаж байгаад маргааш өглөө нь Арло зэрлэг өхөрний сүрэг болон үлэг гөрүүлүүдийг дагаж явсаар агаад соёо дуулыг хараад гол даган гэрлүүгээ ярангүнэ. Замдаа явж байхдаа би чамд гоё ор засч өгнө. Тэгээ чи хандлаа эрдэн шишээ дээрээ манай тарилангийн талбай мөн адил чинийх л гэсэн үг гээд ярьж явтал тэнгэр бүрхэж дахин бороо орно. Гэтэл үүлэн дээрээс хорон санаа шувуудын соёо зохиож манай хоёр аюулд орсноо мэдэх бөгөөд манай хоёр руу дайрсаар агаад жаалыг шүүрээд харин Арлог уулын уруу түлхчихдэг. Тэгээд тэр газраасаа гарч чадахгүй найзынхаа араас орилж агаад модонд цохиулаад ухаан нь балардах энэ үед аавынхын сүнс гарч ирж түүнийг аваад хаашаа чимбээ явах бөгөөд аваа тэр бол миний найз би түүнийг аврах ёстой гэтэл аавынхын сүнс юу ч сонсохгүй байгаа мэт талхсаар л байдаг за. Арло би түүнд хэрэгтэй аваа гэх бөгөөд энэ үгийг аавынхын сүнс сонсоод би чамайг надаас ч илүү зоригтой гэдгийг мэдэж байсан юм аа хүү минь. Отоо явж найзыгаа авардаа гэж хэлээд замхран алга болов. Ингээд Арло жаалыг аврахаар ирж нөгөөдөлийг бүгдийг нь болгож өгөх бөгөөд бороо улам ширүүсж уулын уруугаас асар их ус гол таган урсаж ирж байдаг. Ядаж байхад жаал маань махчин шуудаас өөрийгөө хамгаалахын тулд гол дотор байрлах модны хожуулд ороод нуугдчихсан. Жаалыг аврахын тулд Арло үрийн устаа уралдан байдаг чадлаараа гөөх бөгөөд даанч аварч чадалгүй хоёулаа усан дурсах бөгөөд жаалыг хавцал руу урсгаас нь өмнө аврах гэж Арло бүх чадлаараа тэмцээрлээдэг. Ингээд арай гэж жаалыг тэврээд хамтдаа доош унчихнаа. Өгчихсэн юм болов гэтэл нэг хөрхөн уснаас гарч ирэх бөгөөд жаал харин ухаан алдчихсан бол доогт хөдөлдөггүй шүү. Ашгүй манай жаалч ухаан орж Арло түүнийг тэврээд манай хоёр хэсэг амарцгаана. Ингээд тэд хамтдаа гэртээ очиж аяллаа үргэлжлүүлж гэрээ олоод иртэл бяцхан жаалтай адилхан хүмүүс чон шиг уйлаад жаалыг дуудаад байгаа л тайнаа.
Жаал маань аавыгаа бас ээжигээ ах トゥ гэр бүлээ олоод бөөн баяр байх бөгөөд жаалыг аваад гэр бүлийнхээ нэг гишүүн болгоно гэж байсан Арло маань харин нэг л гунигтай байна шүү. Хэдий түүнээс салах нь гунигтай байгаа ч гэсэн түүний гэр бүлтэйгээ хамт байх ёстой гэдгийг ойлгоод хамраараа гэр бүлийн тойрог зурж өгч түүнийг эндээ үлдэх ёстой гэдгийг ойлгуулж сүүлийн удаа түүнийг чангаас чанга тэврээд явуулдаг. Арло гэртээ ирж ээжтэйгээ бас гэр бүлтэйгээ тэврэлдэж гэр бүлийн цамхагтаа мөрөө үлдээж бүгд байх ёстой газраа аз жаргалтай байгаагаар кино маань төгсдөг. Энэхүү анимашнаар бид жинхэнэ зориг гэдэг бол айдасгүй байхыг биш, харин айдастайгаа нүүр тулж ялах учиртай бөгөөд амьдралын сорилтыг даван туулах явдлыг хэлнэ гэдгийг ойлгуулсан анимашн байлаа. За ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр бай бай.